Төрийн эсрэг ам долларын ханш эрчтэй чангарсаар өнөөдрийн байдлаар төв банкны албаасны ханш 1816 төгрөг 40 мөнгө болсон байна. Түүхэнд анх удаа ингэж өсөд байгаа валютын ханшийн сулрлын эсрэг оновчтой болох хэрэгжүүлэхгүй бол нийт эдийн засгийг хамарсан хямралт хүрэх эрсдэлтэйг эдийн засагчид сануулсаар байгаа. Бид банк санхүүгийн зах зээлийн холбооны ерхийлэгч эдийн засагч Ганц Зоригтой уулзаж энэ асуудлаар байр суурийг сонирхсан юм. Валютын ханшийн хямрал бол юунаас үүссэн бэ гэхээр худалдааны балансын хямралаас үүссэн. Худалдааны балансын хямралаас үүссэн тий. Тэгэхээр худалдааны балансын хямралаас үүсээд одоо валютын ханшийн хямрал болчлоо. Одоо энэ хямралаа барьж чадахгүй л эдийн засгийн хямрал болж байна. Ханшийн сулрлыг удирдахын тулд ханшийн эрсдлээс хамгаалсан хэрэгслүүдтэй байх ёстой гэж тэрээр хэлж байна. Манад эрсдлээс хамгаалах хамгаалалт байхгүй байснаас өнөөдрийн валютын хямралаас олж бизнес эрхлэгчид нэн тэргуунд өртөж байгааг сануулж байна. Тэрчлэн банкуудын чанаргүй зээл 6-7% төрсөн бөгөөд заон тусгад бараг 15% хүрч болцсохгүй түрээд байгааг нэг бас эдийн засгчид анхааруулж байгаа. За энэ эрсдлээс хамгаалах бүтээгдэхүүнийг бол олон улсын зах зээл дэрэвтив хэлцлүүл гэж нэрлэдэг. Дотоороо форвард опшн гэдэг хоёр төрөлтэй байдаг тийм. Өнөөдөр 2014 он болж хахад ийм боломж болцсон алга. За яг дөнгөж одоо яг одоогийн Монгол банкны удирдлагууд бол дөнгөж 2 жилийн өмнөөс эхлэв тийм. Яг сайшаалтаа хэрэгэлдэв. Хязгаарлагдмал хүрээнд одоо нефт импортлогддог компаниуд ч гэдэг юм уу одоо энийг бол санал болгож байна. Гэтэл улс өөрөө хөвгч системийг зарласан юм бол хөвгч системтэй үед ханш хөдөлгөх юм чинь ханшийн хөдөлгөнөөс өөрийгөө хамгаалах боломж нь бизнесүүдэд олгосон байх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл энэ юм аа ерөөсөө олголгүй өнөөдрийг хүртэл явсан маань одоо энэ тэнцвэргүй гажиг системийг бий болгосон юм аа гэж хэлж байгаа. Тэгэхээр бид нэг бол одоо энийг бий болгох хэрэгтэй. Ханшийн эрсдлээс хамгаалдаг системийг бий болгох хэрэгтэй. Үгүй бол бид нэр энийг хөвгч системээ хагас хөвгч систем рүү шилжүүлэх хэрэгтэй. Валютын ханшийн хямрал нийт эдийн засагт нөлөөгөө үзүүлж ихэсний нэг илэрэл бол гадаадын хөрөнгө оруулалт багасч байгаатай шууд холбоотой гэж харж байна. За энд ерөөсөө эдийн засгч нарын одоо нэг дурдахгүй байгаа хэл мэдээлэл нэг асуудал бол валютын ханш суларснаас болоод хөрөнгө оруулагч нар орж ирэхгүй байна. Тэгэхээр одоо гадаадын хөрөнгө оруулагч нартай ярих дээр юу ярьж байгаа вэ гэхээр танаа үндэсний валютын ханш маш их суларж байгаа учраас бид танаа одоо төгрөгийг бол авах сонирхлолгаа. Төгрөг бол сул юм байна. Төгрөгийн ханш бол байнга унд юм байна гэдэг ийм асуудал ярьж байгаа. А гэтэл өнөөдөр манай төлбөрийн тэнцлийн одоо хямрал буюу гадаад худалдааны балансын алдагдлыг бид хөрөнгө оруулалтын балансын ашигаар нөхөх ийм зорилготой байна. Гадаад худалдааны балансын алдагдлыг бол бид яаж чадахгүй. Гэтэл гадаадаас энэ алдагдлаа гадаадаас хөрөнгө оруулалт татаж одоо нөхөж валютын шиг докторж болох гэдэг шүү дээ. Гэтэл энэ маань өндөв дахианы проблем болсон. Төв банк одоо байгаа бодлогын 10.5% хүүг 16% руу шилжүүлж ам долларын ханшийг 1500 төгрөг рүү уруудуулах боломжтой гэж үзэж байгаа. Засгийн газраас гаргасан тогтоолоор гадаад валютын урсгалыг сайжруулах санхүү эдийн засгийн эрсдлээс сэргийлэх арга хэмжээнд 2014 онд төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулахар тусгасан. Энэ өөрчлөлтөөр төсвийн урсгал зардлыг 20% бууруулж 1.1 их найз төгрөгийн хэмнэлтийг бий болгоно гэж үзэж байгаа юм. За үүнд мөн ам долларын төгрөгтэй харьцах ханшийг 1384 байхаар төлөвлөсөн.